Сайн байна уу та, хавар цагийн мэндийг хүргэе. Ойрд хоёул таарсангүй хундаг нэг дүүргэе. Охин минь ээж рүүгээ залгахан бүр ховордож, сүүлд танаас сонссон үг салгах юм гэж гомдож, зарим нэгэн талаас таны үгс хатуудаж, алга барим охины минь айлгаж бас дарамтаж, аль аль нь айл бүртээ амин эрдэн хүүхдүүд, амины ганц охидыг минь айлгаж бүр сүрдүүл. Уучлаарай бүсгүй минь, охин минь чамд шуургасан. Уусам сэтгэл хатан уухай даруй цаг би сургасан. Ажил болон хоол ундаа аятайхан нэг хий гэж аль болох эвтэйхнээр хэлсэн те. Одоо цагт эмэгтэй хүн өөрөө бие даа гэж, эр хүнээс хараад бус карьертаа анхаар гэж, охиндоо би хэлд сургаж заан чиглэл сургасан, охин минь ээжийнхээ энгэр зүрхнээс сургасан. Сайн байна уу хатан ээж, хүрхэн хүчин мэлээ. Бүү маргаал ээж намайг миний буруу билээ. Цаашдаа бид эхнэрүүдээ жаргана гэж амлая. Хааштай бид хамтдаа байж гоё байхаа амлая. За тэгээ залуугаасаа жоохон яхэр байсан минь. Үнэн билээ хэдэн хүүхдээ хатуу хандаж байсан минь. Одоо сайхан охин үртэй болсон болоход баярладаг. Гадна хэдий хатуу ч гэсэн сэтгэл дотроо хайрладаг. Байна орой. Хаа явж байгаа? Ээж ирсэн байна. Жоохон буруу ойлгож айгүй одоо маргаад яах вэ? Жаргалтай цаг ирэх болохоор санаа зовоод яах вэ? Тэгэх ёстой, ингэх ёстой гэдэг үзэл буруу шүү. Тэглэж хэлээ түрэгдэж бас миний ч гэсэн буруу шүү. Ээж нар минь, та нарыгаа ямар ч үед би хүндэлнэ. Цаашдаа бид хичээх болохоор таньтайгаа цуг зүтгэнэ. Охиндоо би захисан болохоор таныг хэзээ ч гомдоохгүй. Олон сайхан хүүтэй ч болсон аз жаргалыг хүсье дээ. Чиний өглөх скилл ч бас дажгүй шүү. За таныг яаж гүйцэх вэ? За дараа тухтай сайхан уулзъя.